Таин дэлхийн инх амгалан гэдэг чинь эрүүл байх, инх тайван байхыг л хэлж байгаа юм шүү дээ. Өнөөдөр одоо вирусын халдвар хүн төрөлхтнийг бас чочроож байна. Тэнд ажиллаж байгаа эрүүл мэндийн салбарын ажилчид үнэхээр одоо тэргуун фронтод орж халдвар авч өөрсдийнхөө амь насыг үл хайхран халдвар авчин эрсдэлд орчно гэж ухрах хэрэггүй хичнээн хичээ зүтгэж байгааг бид бүхэн харж байгаа. Энэ хүний амь насыг аврах хэрэгтэй. Энэ хүнд би тусламж үзүүлэх хэрэгтэй. Энэ хүн надгүйгээр амьдрахгүй ингэж л өөрийгөө золиослж явдаг. Энэ эрхэм чанар нь бол тангарагаас илүү давж явдаг баха гэж би боддог. Сэтгэл зүрхний тангараг яваад байна тий. Тий. Хуулийн тангарагаас илүү сэтгэл зүрхний тангараг яваад байна гэсэн. Арутар ангиад төгсөөд бидний үед хамгийн өндөр оноо авсан нь хамгийн ихний хуваарьдаг авдаг байсан үе л дээ. Тэгэд гадаадын хуваарьд бол бүгд байсан. Одоо миний хүү ороод тэр Унгари махмахан бүтээгтүрийн анги байна. Тэр ангийг аваа гэж аав маань зөвлөсөн. Хөрх юм нь бас хүний эцэг эмч нь өр хүүхдээ сайн сайхан явуулъя гэж тэр гадагшин татгшна гэж ярьсан баг л та. Гэтэл би одоо аавааса зөрөөд өөрөө л одоо энэ эмчийн мэрэгчлийг сонгосон. Тэгээ хүний эрүүл мэндийн төлөө өхөл сэхлийн зааг дээр байж байгаа хүн тусламж үзүүлнэ гэдэг бол үнэхээр бас хүн болж төрсний гавья гэж би бол хардгийг. Мянгасын 1986 онд амгаа ахуйны дээд сургууль төгсөж ирээд арьс өнгөний эмгэг судлалын нэгдсэн төвд ажилласан юм аа. Амгаа төгсөлтөө би чинь нүдний эмч болно гэж бодож исэн. Тэр үед төгсөн хүмүүс чинь шууд хуваарилдаг байсан юм чинь. Тэгээд одоо эсвэлээ тэнд хуваарлагдаж очижээ. Ажил амьдралын гарааг эхэлсэн энэ эмнэлэг маань өнөөдрийг бидний зогсож байгаа. Яг энэ East TV-ийн энэ орчимд байрлж исэн. Ажлын байрны нөхцөл хүндхэн байсан Бацаагаан гэж төв засан хүмүүжүүлэх шорон байсан байрыг засаж янзлсан байсан. За тэгээд одоо нэг өрөөнд 10-15 хүн хөвтүүлж имчилдэг. Ялангуяа өдөртөө амбулаторын үзлэгээр нэг 80-90 хүн үздэг үеч байсан. Хүний биеийн дээр гарсан тууралдуудыг ингээд барьна, тэмтэрнэ, үзнэ, тийм ээ. Арай л хацгаас нагур болно шүү дээ. Тийм үед л сэжгэлсэн, тиймэрхүү байдлаар байсан хүүхэд байж тээ. Бэлгийн замын халдварт өвчин, арсны өвчнийг л яр шарахыг л хэл муухай өвчин гэж би одоо бодож, тэгээд муу хүн тийм өвчнийг тусаад муха өвчнийг имчилдэг имчил болох нь дээ. Би одоо энэ тал ажилламааргүй байнгээд шорон байсан тэр газар ханнаас нь хүртэл одоо ус гардаг шахахаар нэг бүрэнхий юу тогтцоо. Тэр нь одоо нэг арьсныхаа өвчнүүдийн шархтаа ч ижлэх юм шиг. Ер нь л нэг таагүй тийм мэдрэмжл төрөл аавдаач ойлж үтсэн, нөхөртөөч ойлж үтсэн. Амгаах сурахтай арьс өнгөний хичээл курац энэ тэр орж ил байсан. А тэр үед би арьс өнгөний эмч болохгүй юм чингээд одоо нэг хичээхгүй тэгэл одоо сэжиглэх маягтай өнгөрөөсөн гэж би одоо бодод ийдгий. Тэгсэн яг л нөгөө давхгүй гэдэг даваагаар 13 давна гэж нэг өгөөд байдаг. Яг арьсан дээрэл би яваад очицсан. Мэдээж тэр тодорхой хэмжээгээр сусан л байж таараа тийм ээ. Тэгтэл тэнд очичаал одоо ерөөсөө айвуух бэрхшээлтэй таарал маш олон төрлийн өвчнүүдийн хооронд нь ялгаж чадахгүй. Туурлтынх нь хэмжээ, хэлбэр, өнгө цэсээр нь ялгсан 103 өвчин байдаг шүү дээ. Тэгээ тэрийг ялган оншилна гэдэг бол ерөөсөө бэрх таваа санагдаад. За одоо ч ястаа нэг ганц баларлаа. Одоо яана би тэр үедээ сурж ихгүй яваа гэж толгоор өгөө шахах үчсэн тийм байлаа шүү дээ. Даав маань бас сайхан газар очлоо миний охин гэл надад бас урам хайрлж исэн. Би аавда бас дандаа л одоо аавда гомдчихно би ч одоо. Гэхдээ одоо миний сураагүй юм дээр очихоор сайхан ажил гэж хэлдэг чи ямар учиртай юм болоо гэл. Уйлж исэн үеч хэл зөндөө шүү дээ. Тэгээ одоо бодохоор миний аав юу гэж хэлж исэн юм бэ гэхээр зэрэг арьсны эмч гэдэг чи ганцхан арьсны эмч байдгүй, сайн дотрийн эмч байдаг, сайн эндокринолог байдаг, сайн мэдрэлийн эмч байдаг, удамшлын өвчнүүд хүртэл орж ирдэг. Сайн одоо харшлын эмч байдаг гэл ингээд суршсан, мэдсэн байж ич тухайн өвчнийг шалтгааны эсрэг эмчилгээг нь хийдэг. Миний охин бол сайн эмч болох нь дээ гэж баярлсан болоо да. Жинхэнэ талбар дунд нь яваад орчхор чинь нөө өнгөцгөн харж дургуутчихсанаас чинь хүнд хэцүү юмнууд байгаа. Гүр хүнд хэцүү гэж ихтэй хэн. Бүх арьс нь зулгараад унцсан. Улаан ялг болцсон тийм үсүүдэд чинь ноцолт нь шүү дээ. Хамг эрдсүүдээ ингээд одоо гатгшин хайчгаар л
дотор эртний системийн дутагдлалд ороод ирдэг. Тэгэл ком болоод ингээд нас бардаг. Сүүлдээ бол юу нь тэр хүний тэр муха сайхан ерөөсөө нөх хүнийхээ амиг аврахын тулд яаж босхий доо гэл өөрөө ч маргансдаа баан тусанд оруулаад тэгэл одоо би боддгий аливаа юмыг гадна талаас нь харж дүгнэхч бас буруу шүү гэд боддгий штэ. Хувь тавилан таныг арьс өнгөний имлэг рүү томилжээ. Тэгэд энэ томилгоонд тууштай байх уу, ухарч няцахгүйгээр урагшаага явах уу, эсвэл хойшоогоо хашраад суух уу, гондоод суух уу гэдэг бол таны л хэрэг байсан байж таах байлаа шүү дээ. Тийм. Энэ олон даваг ингээд авахд би өөрөө л тэрийг шийдэх ёстой хүн юм байна гэж бодогдох сэтгэл төрөхөөр ийм өдр хоногуд бол зөндөл байсан л та. Тэгэд их сонин шүү дээ. Тэнт чи ингээд дургу оцсон мөртлөө манай тэр үе удирдлага ядамсран гээд мундаг удирдагч байла. За тэгэл дуртай болдгиймөө гээд намайг гаргаж ирсэн. Тэгээ би одоо боддог байхгүй юм үзсэн л хүн байж тээ. Түүнээсвэл одоо юм үзээгүй хүн байсан бол дургу юм бол пашааста гаралтаа л гэж ингэж л хэлэх байсан бахна. Тэгсэн чи дуртай болоод тэгээ тэр өвчнөнтэйгээ бүр тэмцээд дайн зарлаад нүдэрээ хараад аншилж чадахгүй байгаа юм. Эсийн төвшөнд нь тэгээд оншилчихна гэдэг бол заримдаа одоо залуу байхдаа ихэнх үедээ үлдээстэ маш их баярлдаг их сонирхолтой байлаа. Хөөртэй байж. Тий, хөөртэй байсан тий. Жишээлбэл одоо алхам ингээд хаграал, зузаарал, хөлийн уулна хаграал, зузаарал яваад идэг нэг чин сайд яамд ажилтдаг хүн байсан. Эвэрлэг давхрын зузаарал гэсэн онш тавьсан тийм хүн ирсэн л дээ. Шал өөр хайр сэтгэлд байж байгаа байхгүй. Тэгээд тэрийг би гислогоор анх оншилчаад залуухан ч байж тээ. Гөөм их баярлж илээ. Хобби хөдлөл. Тэгэл цаашаага нөгөө иммуногста хийм рүүгээ ороо явчихчих. Хаалгыг хөлөөрөө өшиглөөд халаадныхаа хормоогоор бариулаа бариад онкологч орж гарч исэн хүн чинь одоо өнөөдөр тэгэл хэвээ энэ өвчтөний төлөө энэ өвчин туссан хүмүүсийг эрүүлжүүлэхийн төлөө хэвээ бүх сэтгэл зүрхээ зориулаад ингээд зүтгэж явж байгаа шүү дээ. Бүр нийтдээ бол. За 86 нэмж болсон. Тун удахгүй одоо нийгэм солигдсон шүү дээ тий. Нийгмийн шилжилттэй холбоотойгоор бүх асуудал хүндэрж ирсэн. Тэгэхээр энэ үеийг ялгаа байхгүй та залуухан эмч туулж идэ. Тий. Тэр хүндрэлтийн үеийг мэрэгжлээсээ урваагүй, нөгөө үнцэн итгэл үнэмшлээ мөнгөөр солиогүй тийм хүмүүс бас л нуруунд дээр үүрэг гарцсан юм шиг харагддیں۔ Хүнд үе байсан шүү дээ. Тэр үед битээр чинь дөнгөж одоо гэр бүл болцсон, хүүхэд гарцсан, нөхөр маань хөдөө яваад гэрээ ачаа түрээд ирсэн. Хаан буха мэдхгүй хар бор амьдралыг үзлээ шүү дээ. Илүү хөдөлмөрлж ийж, илүү одоо мөнгө олж ийж амьдрах хэвээр. Төрөөсөө яг тэр цалингаар амьдрна гэхээр тэр хаанаа ч хүрэхгүй шүү дээ. Ямар сандал бүр цалин авсан өдөр миний хамгийн их уур хүрдэг өдөр байсан. Би нүгэрсдэ юу авах юм бэ? Юунд ч хүрэхгүй гэд бодоод тэгтэл тэр мэрэгчлээ хаяаг. Мэрэгчл маань өөрөө тэр цалинтай дүүцэх хэрэгш байхгүй. Ирхэм. Тий, цалин бол яг би энэ мөнгийг бол олно гэж зүтгсэн дээ. Тэгэл оронтооны бас эглийн орооны даргач хэл хийж ила. Кислого үзэн, хүнээ үзэн. Тэгэл их л олон ажлуудыг амжуулна. Их тэлгүүрт гар хийцний имийг зардаг. Тим ажхуйн тасаг байсан. Дотор хувцснууд хийн. Тэгэд хүүхдийн күртхнүүд хийн. Тэгэ хүүхдийн цов хийн, тэ? Хийхгүй юм байхгүй. Тэгэл косметикийн уут хүртэл хийн. Тэгэл тэнд авчил тавчингууд л чи сарын дараа өчнөө өнгө орж ирж штт. Бүүлчиг хийгээд зарчдаг байсан штт. Тэгэл орой ажилла тарж ирээл гэлс бүүлчиг хийгээл сүулдэ рефлекстэй болцсон. Ямар сайндаа төрчөөд баг өхнөө гаргачаад 7 хоноод ижсэн чи би бүүлчиг хийгээд тавьсан байсан чинь нөхөртөө загнуулж илээ. Ямар сайндаа нөгөө манай хүү нэг тэгж ярьж 8 дор ингдэл үү, 9 дор ингдэл үү. Ээжээ бид нар нэг ядуу амьдэрж исэн чи хизээ вэлээ гээд бүр пал итэл тэгдгий. Та намайг 3 дугаар ингэж байхад нөгөө цэргийн ногоон халуун савнд бууц хийгээд төмөр замын эмнэлэг рүү явуулж зарвалд байсан шүү дээ. Тэгэл тэр үйл миний хувьд их хэцүү үе санагддаг байсан юм шиг байна. Мэргэжлэн үнцэнтэй байдаг, эрхэм байгаад байдаг, цалин бага байгаад байдаг. Тэгтээ хажуугар нь бууц чамаагүй хийгээд нөхөгдөхгүй байгаа орлого олоод байж тийм бас амьдрал өрөхгүй болохоор ч хүн чинь ингээл 10 төр өгөхөөр л зүтгэдэг л байхгүй юу? Нийгэм чинь өөрөө хүний оюун ухааныг их хөгжүүлдэг л дээ. Аа энэ чинь хүн хөдөлмөрлөл одоо ер нь боломж байна гэд. Тэгээд одоо хийж үзье гэж ажил байхгүй шүү дээ. Баарч хэл ажиллууллаа, ресторанч ажиллууллаа, имч хэл ажиллууллаа. Одоо тэгээд
Багаанд ч 8 хийлээ. Миний амьдралын 34 жил эрүүл мэндийн салбарт ажилласны 30 жил нь энэ одоо алманд зүтгэж 20 гаруй жил нь энэ одоо 100 айлын энэ төшин дээр л миний амьдрал залуу нас бүгд өнгөрсөн. Сайнаар хилэгдүүл баярлж идэг, саараар хилэгдүүл одоо яава даанч гэж ингэж бодогдож идэг. 93 онд цэргийн казарм байсан байшинг эмнэлгийн зориулалтаар болгож ингэж ажиллаж эхэлсэн. Зөвхөн одоо энэ албаны эмч байж тэр өвчнөдөө тэнцгэс гадна зохион байгуулалтын сүүлийн 15 жил хийсэн. За 2002 оноос эхэлж арьсны өвчин судлалын төвийн захирал болж энэ албыг хөгжүүлж дэлхийн жишг төрөхийн төлөө сэтгэл зүрхээ гаргаж ажилласан. Хаалганы бариул хүртэл одоо миний сэтгэл шингэсэн хөдөлмөрөөр бүтсэн гэж би бас боддгий. Тухайлбал одоо тэр дээр гурван том лого тэмдэг байна л да. Тэр хөдөлмөрийн гавьяаны улаан төгийн одонгийн 2016 онд эрүүл мэндийн сайд болохдоо одоо зөөж өгч ажиллаа өгч байлаа. За мөн тэр арьсны өвчин судлалынхаа төвийн эмблемийг өөрийнхөө гар зургаар зохиож байлаа. За мөн одоо тэнд ISO 9001 2015-ыг хэрэгжүүлсэн анхны эмблег, Монгол улсын хэмжээний загвар эмблег гэдэг ингээ харахаар зэрэг ямар их хөдөлмөр хүчээр, ямар их сэтгэл зүтгэлээр, за миний хамт олон бас ямар их хөдөлмөр гаргаж энэ бүгдийг хамтран хилцлээ гэж бодохоор үнэхээр энэ хаалгаар орж ирэхдээ миний сэтгэл хөдлөж байна. Бидний зогсож байгаа энэ талбай гэхэд манай ажилчид өөрснөө засаж, янзалж хийсэн манай мужаа, сэлээсэр, захилгаанчин, бусад ажилчид нийлээд энэ хашааг бол барьсан. За энэ усан оргилуурыг бас манай хамт олон өөрсдөө зургийн зохион бүтээж байгуулсан. Зангидсан гар шиг зүтгэх юм бол болохгүй зүйл гэж байдгүй. Бүгдийг бид нар улсын төсвөөс санхүүжилт хүсэхгүйгээр хийгээд өнөөдөр Монгол улсын хэмжээний загвар эмнэлэг болсон. Хамт олон гэдэг чинь маш сайхан шүү дээ. Бие биендээ зүрх сэтгэлээ зориулсан, бие биенийг өгүүлдэг, тэр хамт олонийг бүрэлдүүлж энэ албаны төлөө сэтгэл зүрхээ зориулж явна гэдэг бол хүсэл мөрөөдөл биелдсэн гэж би бас боддгий. За энэ бол манай төвийн эмгэг эд эс судлалын лаборатори, бүх арьсны өвчнүүдийг ялан оншилдаг ийм том лаборатори. Би өөрөө арьсны эмгэг судлаач, тэр эс судлаач юм чи. Арьсны оншилгоог дэлхийн хэмжээнд хийгдэж байгаа тэр технологиг Монголд нутагшуулах чиглэлээр онцгой анхаарч ажилласан. Номон дээрээс уншина, хараагүй болохоор нэг л болчихгүй, нэг л ивэлчихгүй байгаа юм чи. Тэгээ анх тэрийг яаж хийдэг юм бэл гэж JICA-гийн төслөөр том төсөл мал эмнэлгийн хүрээлэнд орж ирсэн хийдэг гэж хүнээс сураг сонсоод. Тэгээ бид нар мал эмнэлгийн төв лаборатори дээр анх очиж эдийн шинжилгээг яаж боловсруулах вэ, яаж хийх вэ гэдгийг суралцж байлаа. Тэгээд арьсны өвчин судлалын төвдөө нэвтрүүлээд эмч мэрэгчлүүдээ Сингапурт сургаад, дараа нь тэр чиглэлээрээ тэр эмчээ доктор хамгаалуулаад иммуногистохимик хиймийг эрүүл мэндийн салбарт анхудаа арьсны өвчин судлалын төвдөр бий болгосон. Өнөөдрийн энэ элэг шилжүүлэн суулгах, эргэцэн шилжүүлэн суулгах хагалгааны тохирохгүй хохирж ийнү гэдэг хохирлын зэргийн тодорхойлдог тийм нарийн шинжилгээ байхгүй юу. Тэгээд тэр шинжилгээг манад хийдэг. Тэгээд манай эмч маань одоо тэднэрт зааж өгдөг, сургадаг тийм байлаа. Яг энэ лаборатори дээр би өөрөө 4 жил ажилласан. Тэгээд одоо миний шав ингээд бас миний хажууд зогсож байна. Шав маань одоо энэ олон арьсны өвчнүүдийн ялган оншилгоог дэлхийн түвшинд хийж байгаа. Тэгэхээр би бас үнэхээр бахархдгийг яагаад гэвэл хамгийн сүүлийн орчин үеийн оншилгооны шин технологиг Монгол улстай нэвтрүүлсэн байх хэрэгтэй гэд. Тийм учраас бид нар энэ лабораторийг байгуулахын төлөө мэрийсэн, хөдөлмөрлсөн, байгуулсан одоо үр дүнгөө өгөөд ингээд ажиллаж байгаамаа. За цаг цэцэг багш маань энэ арьсны эдийн шинжилгээг Монгол улсад ингэж хөгжүүлж, манай энэ төвийн лабораторийг ингэж хөгжүүлж, бүх тоног төхөөрөмж багж, эмч нарыгаа ингэж сургахснараа
бид нэр арсны өвчин орд нь оншин алдахтаа төвхтэй мөн арсны хортой бодлон хоргоо хавдруудыг эд эсийнхэн төвшөнд нь нарийн оншилж чаддаг болсон. Тэгээд багш маань өөрөө их юм хөдөлмөрч дайчин хүн. Тийм болохоор бид нэр их ч гэсэн бас яг өөрийнхөө ритмд оруулж ингэж сургаж чаддаг. Тэгээд хүнд их урам зориг өгдөг. Би анх резидентийн сургалтанд ороод яг арьсны ямар чиглэлээр нарийн сам мэдэх гэж намайг их зөв хөтөлж дагуулж хамгийн гол их урам зориг өгсөн. Тэр хоёлаа хий сургая болгоё гэж айгүй их гоё хүнийг ингэж дайчилж өгдөгт нь би багштай маш их баярлж явдаг. Би арьсны төвийн захирал байхдаа нийт эмч нараа 100% гадаадд мэрэгч тээшлүүлж ирсэн. Гадны байгууллагуудтай хамтарч ажиллах гэрээтэй. Зөвхөн бид нар одоо онгоцны зардлын даадаг, ур чадварын нэмэгдэл, урамшуулал олгоод тэр урамшуулал нь одоо өөрөө онгоцны зардал болж очиж тэгээд хүмүүсээ одоо ингэж гадаад сурах энтергээд жижиг гихгүй дотор нь зохицуулаад хийчих юм нь бол бас байдаг байхгүй. Нэг сумаар бүр хоёр тулаа бодож ирсэн юм шүү дээ. За урамшууллын жолгочжийн сургалтын чөгчөж юм тийм ээ. За амьдрах зардал нь тухайн сургуульд ааж явах тохиолдолд энэ төр бол хоёр юм чинь тэр явуулна шүү дээ. Олон улсын хуралдаж гисэн ер нь тэгээ явуулчихдаг байсан л та. Амьдрал гэдэг чинь мөнхийн хөдөлгөөн юм байна л та. Энэ хөдөлгөөн өөр хүнийг цэнгэлж идэг. За ялангуяа тэгэл газар үзэл хүнтэй танилцал ингээл нүд нэгдэл явуулсан хүний сэтгэл дүүрж идэг. Оюун дээр хэмжээгээр тэлж дүүрж идэг юм шиг байгаа. Ертөнцийг тэгэд эмэлгээ өөрийнхөө мэрэгчлийг энэ төр шал өөр өнцгөөс харна. Тэрний хэмжээгээр төвчин хөгждөг. Энэ харшил судлын алвь чинь хөгждөг. Хүний додомдож ийж хөгжнө гэдгийг бол та яг барьдаг байсан ба штт. Ерөөсө тоног төхөөрөмжөл мөнгө л байвал оруулаад ирнэ штт. Шин технологи мөнгө л байвал ороод ирнэ. Ажиллахтаа чадварлаг ажилладаг, чадварлаг ажиллахтаа сэтгэлтэй ажилладаг хүн бол үнэхээр тухайн байгууллагын капитал. Тийм ч ихрас энэ хүмүүсээ бол дээд зэргээр хайрлаж явах хэвээр, дээд зэргээр энэ хүмүүсийг урамшуулж явах хэвээр гэж би боддог. Хүний урмыг сэргээн гэдэг бол юугаар зөвшгүй юм л да. Одоо оны шилдэг ажилчин гээл шалгуулдаг 200 сая төгрөг 300 сая төгрөг конвертэнд хийж өгчээснээс бэж утааг юм бо явуулчихвал одоо болоо авчиж байгаа. 2003 он, 4 он, 5 онд чи одоо ажил жуулчлаар явдаг алан газрууд ч ховор байж. Жуулчны компаниуд ч олоолаа явахаар хямдрал өгдөг байхгүй. Сайн хямдран штт. Тэгээд цалинтай чөлөө болгочихдээ. Тэр явх хугацааных нь 10 хоногт нь. Үнэхээр бас сэтгэл нь сэргээл бүгэн баяр хөөр болол орж ирдэг юм л да. Ажилчид баяртай байна. Ажилчдын нүдэнд гал цаг ундарч ийн гэдэг чинь тэр ажил амжилттай явж байгаа гэдэг хэлдэг. Манай ажилчид гадагшаага яваад ирэхээр юм жижигхэн сүвнэрүүд авчирж игдгийг надаа цуглуулаад ингээ өрөөндөө тавиад байдгийг. Тэгээ заримдаа бас ингээл өгсөн хүмүүс нь бодогдн, санагдн. Тэгэхээр бас их дурсамжтай. Дараа нь бас Бээжингээ утаг өмбөг голох маягтай. Жижиг мэжүүгээд жоохон үнэ нь бас өссөн. Ер нь урам зориг өгөхгүй бол ямар ч мундаг гайхамшигтай толгой байгаад нэмрэг үйдээ гэд нэг та хэлсэн шүү. Тий. Гэтэж жорын тааруулна шүү дээ. Аль болохоор тэднийгээ дэмжин, хөгжүүлнэ. Тэгээд даврууд бас хэмжээнд нь тавина шүү дээ. Тий. Тэгээд ямар сандаа манаа нөгөө хуучин эмнэлэгт ажиллаж исэн манай захиргааны л хитэн өхтөөд шүү дээ. Надад нөгөө загнуулчаал тоосоог өвлчлээ. За одоо ч өстой нэрэ би хөнгөрчлөө дөө гэж хэлжсэн гэлээ. Загинчлээдэг тэр ажлын төлөө байдаг. Тэгээд өөрийнх нь төлөө байдаг дандаа. Дараа нь дахиад тэр үгийг би яаманд байхтаа бас сонссон. Дараа нь нэг ажлаа өгсөн үед тэд нар ч нэг илэн далангуу инээдэн болж байгаа юм чинь. Тэгтээ нийтлэг хүн ер нь урмаар явдаг. Ерөөсө тэр ажилчдыг тэг дарангуулж ажлын байрны дарамт өчрүүлээд алдааг нь отчихогод тэгээд аваа ичиж болохгүй л тий. Арсны төвийн захирал байж хата нэг өдөр обхот хийгээд явж исэн. Хэдэн асрагч маань нэг бултан суучихсан. Зүгээр л далах. Барьцсан эдээ суучин шүү. Тэгээд яг хоолны цаг байсан юм л да. Тэгээд би та нар яагаад хоолонд орохгүй байгаа гэсэн чинь би тэд хоолныхоо мөнгийг дуусцсан гэд. Тэр нь хямтгаа 1000 төгрөг байсан. Хоол хүнсэндээ хүрэлцдэггүй гэр орондоо гэ цалингийн өөрийнх нь хүртээмж нь бол ерөөсө хэрэгцээ шаардлага хангах чадахгүй юм. Хэцүү нийгэмд бид нар бас амьдраад байна л та. Хичнээн унаа хоолны зардал эрдэг ч гэсэн тэр нь бол хүрхгүй байхгүй юу? Энэ 24 цаг хөл дээрээ зогсож шал угааж байгаа, эдээ бэртэ ноцолж байгаа энэ асрагч нарынхаа нийгмийн халамжийг нэмэгдүүлэх гэж бас нэлээ хичээл зэтгэл гаргаж ажиллаж исэн. Өдөржингөө орооны дарга дуудаж ирж хагаад хамтын гэрээгээрээ тэр асрагч нарт хоол өнгө өгдөг болгоцсон.
чанараасаа гадна ерөөсөөл хүн чанартай байх хэрэгтэй. Хамгийн эхний зарчим. Олон асуудлуудыг шийдэж ийж тийм ингээд сонсоод байхлаар бол ер нь энэ олон зардлуудыг яаж шийдэж исэн юм болоо? Хийж байгаа ажил маань өөрөө иргэдэд хүрсэн их тийм шинэлэг бүтээлч ажлууд байдаг. Зардлаа нөхөх тийм боломжтой ажлууд бас гарч ирдэг байхгүй. Тухайлбал одоо харшил судлалын лаборатори гэж Монгол Улсын эрүүл мэндийн салбарт 2005 онд байгуулсан. Дархлааны механизмыг сайжруулж тухайн одоо харшил төрүүлэгчээр нь өрмөс дархлаа үүсгдэг эмчилгээ бас тэндээс хийсэн. Дархлаа тогтоодог тарай эмнүүдийг хийсэн. Дэлхийд хийж эхлэхэд бид зэрэгцээл явсан. Бүр их гоё болгочих юмсан гэд бодоод л бас санхүүжилтийн тэр хүрхгүй тал байдга л да. Нэг имийг хийгээд бариад авчих юм бол энэ ерөөс анхдагч нь штэ. Анх л ингээд хөдөлгчих юм бол энэ цаашаа ингээд явна штэ гэл ингээд л одоо зүтгэдэг өөрийгөө маш их зовоон л доо. Одоо ингээд эргээд харахад би ер нь баяр цэнгэл тэгэл одоо зугаалга тэ найр наадам ер нь тийм юмд би ер нь оролцож ирсэн юм уу гэд бодогдтук байхгүй. Ерөөсөө л ажил гэр хүүхэд хажуухаар нь бас энэ хідэн хүүхдүүдэд тийжих гэл амьдрах гал тэгэл бизнес гэл ерөөсөө тэгэл мөнхийн завгүй мөнхийн ухаангүй. Манайх бол өнөр өтгөн гэр бүл. Манай нөхөр бид нар чи 10 жилийн нэг ширээний хоёр л. Тэгэл одоо үерхэж эхэлж ийсэн. Тэгэд оройны кино минут үзэхэр чи нэг хувь ирг дээр нь тэмдэглэжүүл конкурс өгөхгүй. Хатуу. Тэгээд тэр зүүдэмч оронгуй явдал гээд нэг кино гарлаа. Тэгээд тэрийг үзүүлэх гээд одоогийн миний нөхөр тэр үед миний ширээний найз тэр маань одоо плед аваад ирсэн чинь гудамжныхаа үзүүрт баригдаал тэгэл хэрэг биштэж байгаа юм чи. Эрдэм номлол толгоонд чи хийж игнэ гээд манай ээж аав хоёр бол тэгжил загинддаг байсан. Бүр 10 жилээс ер нь бол үерхэж эхэлсэн юм. Тий. 10 дугаар ангиасаа үерхэж эхлээл 41 жил байна тий. Одоо ингээд 4 хүүхдээ аав ээ. Чи. 6 ач зээ тий. Хүүхдүүд маань хоорондоо 3-3 насны зайтай. Одоо 33 нас хүртлээл энэ хүүхдүүдийг гаргасан байдаг. Тэр үед залуу ч эмч байж, ажил ч ихтэй байж, ажил амьдрал ар гэрээ бүгдийг зохицуулах гэж бас нэлээд их хөдөлмөр орж гүйж хараадаг байлаа. Ер нь бол хүн сайн явах, муу явах нь бол өөрөөс нь их шалтгаалдаг. Хүүхдүүд маань эрдэм мэдлэгтэй болсон, мөр мөрийнхөө ажлыг хийгээд явж байгаад нь би бас сэтгэл хангалуун байдаг юм аа. Би бол одоо ингээд таны ажлын амьдралын аль альнийхэн замлыг хараад одоо тэр боломжуудыг олж харж исэн сэргэлэн сэрэг тэр мэдрэмжтэй чанар чинь ажилд чинь нэлээд нөлөөлсөн юм байна гэж хараад байгаа шүү дээ. Би боддгоо шүү дээ. Сэтгэл байхад цаг хугацаа багтахгүй, мөнгө багтахгүй. Авар тусан сувлыг байгуулсан түүхэл бас л сонин шүү дээ. Нэг талдын үйлдвэр байр нь байдаг. Манайх одоо мэрэгжил арга зүгээр хангадаг байсан юм билээ социализм үед. Тэгээд тэр маань хөвчлөгдсөн. Эмчилгээний болон чанарын хүртээмжийн асуудал гарч ирд юм билээ. Арсны өвчтөе болгон тэр нуурын усанд орохгүй шүү дээ. Сэтрэлтийн үед бас орохгүй шүү дээ. Гэтэл тэн дээр ч нүү нарийн мэрэгжлийн эмч нар байхгүй учраас ерөөсө бизнесээ хараад юу ч хамаагүй авч тэр нуурын усанд оруулаад сэтрээгээд хүндрэл өгөөд сэвсд орж исэн тэнд оруулаад хар шаур тавиад гомдол гараад. Тэгээ би тэр үед нямдаа сайд байлаа, удас сайд дис сайд нь байлаа. Алан бичиг бичээд ингээд соёл байгуулалт, санхүүжилт өгөөч гэдэг. Ерөөс санхүүжилт олддгүй ээ. Тэ 2003 он гэдэг чинь хэцүүч цаг үед байсан юм да. Манаа нэг эмч нэг найз нь 6 байшин 2 га газартай зарах гэж нэг над тэр орж ирлээ. Тэгээ 6 сая төгрөг гинэ. Тэгээ тэр үед чинь би бас хөөрхөн бизнес хийчихдик. Тэгээ бас захиргааны гишүүд маань дэмжээч гэсэн бас хэд 10 төгрөг өгөөд яаж ч 6 сая төгрөг болгочлоо. Нэгтлэнтэйг ойлгож суужгаад санхүүгийн тооцоо хийсэн чи ер нь болмор шинжтэй юм байна. 100 нь ерөөсөө эмнэлэг төвтөгний тав багасад ирдэг. Аруудсан руу 50 орон шилжүүлээ. Тэгээд бүр нарийн мэрэгжлийн эмчнэр очиж байгаа юм чинь. Нөгөө хувийн юунуудыг бодох нь хямдхан. 50% хямдхан. Тэгээд тэр зунаа ерөөсөө тэр чигээр нь ажил болоод. Зундаа л тэр 6 сая төгрөг олоод авсан. Ирүүлэндийн яамнаас ааж шөөрл аваад улсын бүртгэлд оруулаад төрийн эмчийн ороонд бүртгүүлээд өнөөдөр бол нэг ээлжиндээ 70-80 хүн хүлээж авдаг. Тэр авдаа л хөөрхөн сувлэлтэй болж авсан.
манаач сэлэсрүүд гэд эмгэлэгт чинь хэрэгцээ шаардлагагүй үедээ дими сайхан сууж идэг тийм юмнууд мэрэгчлүүд биш үү? Бүгдийг нийлүүлээд тэр барилгын ажил хийдэг курс явуулаад зарим манаач нарын сантехникийн курс явуулаад юм хийгээ сургачихгүй. Тэгэл тэд нар чи одоо зөвхөр тогломийн талбай, ариун цэвэр, боловсон нойл гэд тэр бүгдийг манай ажилчид өөрснөө хийсэн. Тим сайхан сувдлыг байгуулад өгсөн штеп. Ийм учиртай. Энэ нөгөө цогццэг хувдаа аврага тосноо сувлэлтэй интергэд идэг хэвлэлээр тэгж яригддсан тэр сувлэл мөн үү? Мөн үү? Тий. Тэрийг тэгж ярддаг. Одоо жоохон төвхтэй. Би бол одоо тэгээд жижиг сажиг үгний үзүүр дээр тэг дөрөөлж хамаг цагаа алдаж явснаас урагшаа хараад урд хашлаа хийгээ явж ивэл энэ нийгэмдээ энэ Монгол улстай хэрэгтэй юм даа л гэж боддөг штеп. Уу ядаж энэ өвдсөн хүмүүс хэрэгтэй. Тэг өвдсөн хүмүүс хэрэгтэй юм даа л гэж боддөг штеп. Нөгөө л арсны өвчтөд хэдэн хүмүүсэл тойголж байгаа нь шинж штеп. Одоо эрүүл болох гол, дахилтгүй болох гол ямар хэцүү зовлонтой гэж санаж ийн хүний гоо сайхныг алдагдуулдаг. Захтан нь шүн унтуулахгүй, нойргүй ануулна, зовиуртай. Тэг хин ч одоо арсараа дүрэн юм гарсан байжих тааламжтай байна гэж байхгүй. Сэтгэл санааны дарамтанд оруулдаг. Ийм хүнд өвчин штеп. Арсны өвчин бол. Ямар сайндаа тэр чинь тэгж өвчээд бүр шалгалтын комисс гараад ирээ шалгасан. За цогццэг захирлыг чи одоо шалгах нь ойтхоо шагнамар л юм байна гэж л орж ирсэн шүү дээ. Тэгээ үний эм чинь тэгэл хизээд үнэн шүү дээ. Хувийн эмгэлэгтээ сайд байхдаа 3 тэрбум төгрөг өгсөн гээл явсан шүү дээ. Тэгэл энэ огцрох хэвээр гээл нэг цаас бариал, тушаал бариал. Нэгэн даатгалын ерөнхий газар манай даатгалын сан чинь байлаа. Тэнд сонгон шалралт юм уу маа явуулдаг. Тэрэнд бол надтай наагаад ах юм. Юу ч баг. Тэгээч угаасаа шинжилгээнд нь 4.8 тэрбум төгрөг л тавьж гисэн байхгүй. Тэрний одоо 3 тэрбумын нэг байгуулга авчихаар үлдсэн 20 хэдэн лабораторийн юугаа авах юм тийм ээ. Зүгээр логикоор болохоор үнэмшилгүй имийг тэгж ярьж хүний нэр хүндийг гутааж байгаа юм л та. Гэхдээ яг хөө заавал худлаа ярьдаг хүмүүсийн хуудуу гарна гэж би боддог шүү дээ. Харж байгаа нэг бурхан байдаг гэдэг л итгэдэг шүү дээ. Надтай хамт ажиллаж исэн баг хамт олон намайг ажлаа өгсөний дараагаар ийм нэг альбом хийлгүүлж надд өгсөн. Манай баг хамт олон хийсэн миний санаачилж исэн ажлууд ингээд бүгдийг багтаацсан. Сүүлийн 2-3 жил сайттай сайдгүй явцсан. Тэрөөс баримтлах бодлого нь 2014 онд хугацаанд дууссан гэдэг чинь 2 жил гаруй төрийн бодлого байхгүй ингээд үйл ажиллагаа маань явагдсан. Хин эндэгдэл туйлтаа өрсөн. Баг насны хүүхдийн эндэгдэл 2-3 дахин ихсчихсэн. Эмнэлгийн төсөлмж үйлчлэгэн дээр, нийгмийн эрүүл мэнд дээр, санхүүжилт дээр, хүний нөөцийн бодлого дээр, мэдээллийн технологийн шинжилэл дээр төсөлмж үйлчлэгээ хүртээмжтэй хүн бүр авч чадах хэсэг энтергээд жоохон доголдолд орцсон. Үнийг хэлэхэд хүнд байсан. Тэгэхээр энэ бүгдийг л цогцоор нь өөрчлөх гараан дээр гарч ирж бид нар өөрчлөлт шинжилтийг бол хийсэн. 1.4 жил би ажилласан юм л да. Урт хугацаа биш. Гэхдээ бас тийм богинохон хугацаа биш. Ер нь 30 жил ажиллахад арсны өвчин судлалын үндэсний төв байгуулагдсны 70 жил, арс өнгөний алба байгуулагдсны 90 жил болж ирсэн. Маш их ажилтай байсан л да. 8 сард 90 жил маань болох байсан. 7 сарын 28-нд одоо намайг дуудаж, эрүүл мэндийн сайдаар нэр дэвшүүлж, хүн бол бас санаа зовж айдгийн бэлээ. А зүгээр чат гэдэг үүрэг даалгавар өгөхөөр Монгол улсад эрүүл мэндийн системийн тогтолцоо хэрхэн яаж явагдаж байгаа энэ бүгдийг тогоон дотор нь байсан хүний хувьд мэдэх учраас за болохгүй ч юм байхгүй юм байна зүтгэнэ гэж боддгийн билээ. Олон засгийн газар солигдоод ингээд яваад ирэхэд бодлогын чанартай явж исэн юмнууд маань алдагддаг, саадтай тулдаг, хурц сааруулагчтанд гацдаг энтри ийм асуудал бол байдгийн байна л та. Тэгээд төрөөс баримтлах бодлого маань бол богино хугацаанд гарсан. Хийх ажлууд маань бол маш тодорхой болж байгаа. Анхан шатны дээр яаж байгаа? Хоёр дахь шатны аймгийн төвүүдийн эмнэлэгдэр яаж байгаа. Эрүүл мэндийн салбар бол аль нэгийг өрөөсгөлөр хийх юм бол нэг нь нөгөөгөө татаж унгааж идэг байхгүй юу? Сайдын ажлыг аваад нэг 18 аймгаар орсон байдгийн. Одоо байр байшингийн асуудал, ерөөсө цогцоор машин унааны асуудал, наад захын онцлогооны тандрт хөрөмжүүд байхгүй. Одоо жишээлбэл сүрэг багсгана, сүрэг тархаад байна гэж ярьчаа тэгээд наад захын эрентгийн аппарат байхгүй болохоор л эмчнэр чинь гар мохор байгаад байгаа байхгүй. Тэгэд үнэхээр одоо хөдөөний тэр эмчнэр маань, ажилчид маань цалин нэмнэ гэдэг асуудал бол юусэн ярьдаг.
тийм юмтай болмоор байна, ийм тоног төхөөрөмжтэй болмоор байна, тэгж ажилламаар байна гэж ярьдаг. Эрүүл мэндийн салбарын энэ инэрэнгүй үйлстэнгүүд өөрсдийгөө үл хайхарч, хүний төлөө сэтгэл зүргээ зориулж, ялангуяа тэр үйлчлүүлэгчдийнхээ амнасыг хоромж алдахгүй хамгаалах юмсан гэсэн ийм сэтгэл зүрх харсан. Ихэнх аймаг Улаанбаатар хотоос хүчилтөрөгчөө зөөдөг. Хүчилтөрөгчийн нөөц алдагдах ийм нөхцөл үүсэж байгаа. Хүчилтөрөгчийн үйлдвэрүүдийг хуурийн дагуу санхүүжилтийн гаргаж аймагуудад барихаар шийдвэрлсэн байгаа. Зарим нь бол баригдсан, зарим нь бол баригдаагүй байна. Ямар ч байсан тэр жимийг тавьж эхлэлийг бол тавьсан. Олон улсын байгууллагуудын төслүүдийг нэгтгэж эрентгэн тоног төхөөрөмж, одоо энэ цэвэрүүсийн онцлогооны заа тэгээ бусад одоо аппарат тоног төхөөрөмжүүдийг бол график гаргаад жил жилдээр нь санхүүжилтийн тавьж өгөөд ингээд үйл ажиллагааг явуулсан. Энэ 2-3 жил бол хангаад одоо дууссан байх хэвээр. За засгийн газар эхлээд байгуулагдаад цагаан цаасан дээр 3 үгэл байсан. Илүү хөтөн Монгол гэж. Тэр засгийн газарт мөнгө байгаагүй. Тэр үе засгийн газарт тоног төхөөрөмж байгаагүй. Боловсон өвчин байгаагүй. Одоо өнөөдөр 30 мянга гаруй хүн ирүүлчихсэн байж шээ. Манай эрүүл мэндийн салбарын ажилчид ёстой л нөө хөлтөө нь хүлхэж хүлгүүнд мүлгэжсэн шттэ. Хувийн хөвшил гэхгүй маш итгэвтэй оролцсон шттэ. Монгол улс даяараа энэ шинжилгээнүүд өгөөд илэгний C вирус, B вирусээ тоолуулаад хамгийн гол нь тэр эмчилдэг аргатайг одоо вирусгүй хүмүүст нь тийм ээ V-ийн вакциныг хийгээд өгчихөж байгаа. C вирустэй хүмүүсийг эмчилчихэж байгаа. Даатгалаас эргнээс нэг ш төгөрг авахгүй эмчлэх эмийн хүртэл төсөл хэрэгжүүлээд оруулаад ирсэн. Тэр жалгын доржийн гэрт орсон хөдөлбөр шттэ. Тэгэхээр энэ өвчнөөс өрчсөн сэргийлж Монгол улс бол чадлаа гэж дэлхийн эрүүл мэндийн байгууллага үнэлсэн. Молекулын төвшөнд одоо бид нар дэлхийтэй зэрэгцээд онцлогоо төрийн өвчлөлт чийж, хувийн өвчлөлт чийж шүү дээ. Энэ бол илүү хүтэн Монгол хөтөлбөрийн том тусгал гэж би ингэж харж байгаа. Тэгээ сайн юмны хажуугаар садаа мондохгүй гэж. Одоо жишээлбэл ингээл 90 мянган шинжилгээ буруу гарчээ гэл 20 мянга байх ямар ч боломжгүй шүү дээ. А гэхдээ зарим нэгэн техникийн алдаа юм уу? Зарим нэгэн одоо хүмүүсийн хариуцлагаас гарсан маргаантай, зөрөөнтэй ганц нэгэн шинжилгээ юм уу? Юмнууд байхыг үгүйсэхгүй. Олон улсын дүрмээрээ хилмэлцэлтэй байдаг юмнууд дээр одоо бас тоглолт хийж байна уу гэж би сараад байгаа. Ард хүмүүс бас өөрсдийнхөө илгийг хамгаалах, энэ вирус чинь ингээд цаашдаа өжиг явчих юм бол хавдар болчихдээ юм байна, цирэз болчихдээ юм байна. Ийм ойлголттой болсон. Үнэхээр одоо 60-70 оны үед цэвэрэс авсаасч одоо цироцтой хүндрээд хавдар болоод элэг шилжүүлэх юм шатандаа явж байгаа шүү. Тэгэхээр одоо эрхцэн шилжүүлэх санхүүжилтийн усын төсвөөс гаргаад донорын хуулийг гаргаад эрхцэн орчны бүрдүүлэлт өгсөн. Тэрөөс мөнгөний гаргасан. Хитгэн орны тоонд л багтж байгаа шүү. Эрхцэн шилжүүлэн суулгах хаалганы зардлыг төр хариуцуулаад засгийн газрын тогтоол гаргачаад орж ирж байгаа. Хөл бүл шатан дээр тавигдахгүй өстэй. Ямар их хөөрч тэр баяр надад төрж исэн гэж санаа. Нөлөөс одоо нүдэнд бүрхээл засгийн газартаа маш их талархаж байгаа байхгүй. Тэгэл би сэргэлэн багшийг дуудаад ийм боллоо гэсэн багш нүдэндээ нөлөөмстэй. За одоо эстэнэр олон хүний амийг аврахаар боллоо одоо. Үнэхээр одоо энэ бол эстэ гайхамшигтай шийдвэр гэж бүр. Эстэ тэгэл нөлөөмсөө арчаад явж гисэн. Элэг үтээ их нэртэйгаа, хөвгдүүдтэйгаа, аав ээжтэйгаа өвчин зовлонгоо зүгээр тийм ямар тийм проблемгүй зүгээр нэгсээ ажиллаа гэхэл амжирч ивэл тэр л алж шаргалах. Эндээс гаргал хамгийн сайхан зам бол өлтөхтэй очих зам шүү дээ. Гэхдээ ачаал хөрөө хөтэйгээ уулзна. Тэр мөчийг илсэн мөхөрийг төсөлж чадахгүй. Элэг шилжүүлэн суулгах хагалгаа маань 10 жил хөгдсөн гэхэд нэг 30-аад хагалгаа хийсэн байсан. Тэгэхээр жилдээ 3 хагалгаа гэсэн үг шүү дээ. Гэтэл сая улсын төсөөс зардлын даалгаад ирэхээр одоо өнөөдөр 94-т хагалгаагээ хийж гэнэ гэж байна. Бөөс шилжүүлэн суулгах хагалгаа 200-т хагалгаагээ хийлээ. Тэгэхээр аливаа нэгэн бодлого өөрөө зөв явах юм бол үр ашиг нь маш богино хугацаанд хурдцтай харагддаг. Бөөрний гемодиализийн тусламж үйлчилгээ гэж үй үйн одоо засгийн газрын эсвэл шүдний өвчин байсан. Энэ аппаратанд орж чадахгүй мянга мянган хүн хорвоогийн мөнгө хүсийг үзэж ирсэн. Жил 4-5 сая төгрөг. Энэ асуудлыг бол төр хувийн хөвшлийн түншлэлээр бүрэн шийдсэн. Хөдөө орон нутаг 21 аймагт диализийн төвтэй болсон. Сард бол ер нь бол сая 500-аас дээш төлбөрийг төлж авч өгдөг байсан.
одоо бол өнгөө болсон тех маш баяртай байгаа. Эргэтэн шилжүүлэн суулгах хагалгааг одоо хэрхэн яаж хийснээрээ өнөөдөр бас мэс засалтын карьер олон улсад өнлөгдөж явдаг. Манай эмчид нар бол маш мэрэгжлийн өндөр түвшинд хийж байгаа. Энэ хүмүүст бол үнэхээр одоо тэр төр шагналаа хайрласаа л гэж би бодож байна. Тэгэхээр хугацаа бол богинддгүй, мөнгө бол багтдгүй. Сэтгэл байвал бүхний хийж болдгоо л гэдгийг энэ дээр харуулсан л да. Хэдийгээр одоо би сэтгэл байгаад, мэдлэг, мэрэгжлийн ур чадвар байгаад, ажлаа мэддэг мэрэгжлийн баг байна гэдэг бол цаг хугацаа хэмнэх, аливаа нэгэн зүйлийг эрсдэлгүй хийх ийм боломжийг бүрдүүлдэг гэж ингэж хардаг. Мөн одоо дэмжлэгт засгийн газар улсын их хурл байсан учраас асуудлуудыг бол цаг алдалгүйгээр богино хугацаанд шийдвэрлэж явсан. Би ч одоо эрүүл мэндийн салбарт 34 жил ажиллажлаа. Энийг 15 жил нь бас салбар удирдсан сайд хийжлээ. Дэлхийн улс орны эрүүл мэндийн системийн тогтолцоо, за тэгээд улс орны хөгжлийн зүв тогтол энэ бүгдийг бас анхааралтай харж байна шүү дээ, тий. Тэгэхэд бол халаа сэлгээч байна. Тэгээд зарим зүйл нь одоо ингээд дэндүү нөгөө нийгмийн халамж тал руугаа, попрох тал руугаа ингээд явж байгаа нь маш аюултай, маш хортой. Би бол энэ дээр бас их санаа зовж харж суудгийм л да. Үй үеийн тэр Ахмад буурлуудын биеэрээ, сэтгэлээрээ, итгэл үнэмшлээрээ, улаан одоо гараараа, цусаараа тий ингэж дэнчин тавьж олж өгсөн энэ эрхчлөө тусгаар тогтнол бол хүн болгон хичээх хэрэгтэй. Бас сурах хүчиг туйлын чухал да. Манай арьсны өвчнүүдийн Монгол сурах хүчгийн алдацмуу дөрвөн бат сурах хүчиг 2010 онд гарсан. Тэгээ одоо энийг нэг шинчлээд арай дэлгэрэнгүй болоод зургууд нэлээ оруулаад нэг 6 бат ном хийя гэж ингэж бодоод яаж өдөр өнгөрснийг мэдэхгүй л өнгөрөөд суугаад байгаа. Тэгээ хийгээд бай гэвэл ч одоо цаг хугацаа хүрхгүйгээр л их ажил байна. Тэгээд ямар ч юм эхнээс нь ахуулаад ингээд нэг нэг ажлынхаа ард гараад байх юмсан л гэж ингэж бодол өдөрч их хурд өнгөрч юм да. Ер нь бол хүний хувь тавилан, хувь зохиол гэдэг бол ямар ч байж болно шүү дээ. Зөвхөн та өөрөө л өөрийгөө одоо удирдах чаддаг, өөрийнхөө хүсэл зоригтой үнэнч байж чаддаг, за тэрийгэ хэрэгжүүлэхийн төлөө ахаад самбаага сорьж чаддаг ийм байх юм бол та өөрөө л өөрийнхөө амжилтын үндэс нь байна гэж би хэлхийг хүсэж байна.